Эрүүл мэндийн салбарт эмч юу хийдэг вэ? Өвчтнөөс шинжилгээ авч, оншилж, дараа нь эмчилдэг. Харин боловсролд бид сурагчаа хэрхэн оншилж байна вэ? Оншилж чадж байна уу? Манай орны боловсролын систем одоо ийм байна. Боловсролын газар, яам, боловсролын хүрээлэн, боловсролын үнэлгээний төв, сургууль. Сургуульд ямар үйл ажиллагаа болдог вэ? Харцгаая. Багш хичээлээ зааж дүнгээ тавьж сурагчаа хэрхэн сайжруулах тухай бодож байна. Сурагч өдөр бүр хичээлдээ явж шалгалт өгч харагдана. Сургалтын менежер багш нараа зохицуулж хичээлийн хуваараа зохиож байх юм. Харин захирал юу хийж байна? Аа, захирал сургуулийн үйл ажиллагаа үр дүнг сайжруулах тухай нөгөө бодлогоо л бодоцсон. Яамд юу болж байна харцгаая. Боловсролын системийн бодлогыг боловсруулж үр дүнг сайжруулах тухай ярилцаж байна. Сурагчаа хэрхэн төлөвшсөн, мэдлэг боловсралтай зөв монгол хүүхэд болгох тухай хэлэлцэж, шийдвэр гаргах гэж хурлаа хийдсэн. Эдгээр бүх үйл ажиллагаа болж байхад бүх зүйл түүх болон өнгөрөн одсоор л байна. Боловсролд шин боломж нээгдлээ. Өнгөрсөн бүх түүх энэ төхөөрөмжөнд хадгалагдана. Сурагчийн мэдээлэл, багшийн мэдээлэл, захирал сургалтын менежерийн мэдээлэл, сургалтын үйл ажиллагааны мэдээлэл, сургалтын орчны мэдээлэл, сурах бичиг, номын мэдээлэл, санхүүгийн мэдээлэл. Эдгэр мэдээллийг ашиглан анализ хийж, оншлож, эмчлэх боломжтой боллоо. Багш, сургалтын менежер, захирал, боловсролын газар, үнэлгээний төв, хүрээлэн, яам. Та бол боловсролын эмч. Харин би бол боловсролын салбарын мэдээллийн систем. Танд туслах эрдэмтгэний төхөөрөмж.